байна сонсож байна. За баярлалаа. За дараа нь санал болгох. Засгийн газраас үргэлжлэн хуулийн төслийг би бол одоо эргэлзэж байгаа дэмж хилцхийн дэмжиж гэсэн бодолтой болчлоо. Тэгэд яг хөө засаж сайжруулах юм байна. Одоо одоо байгаагаас мутгцсан ч юм байх шиг байна. Гэхдээ янзлаа. Яагаад би тийм бодолт хөрч өгөхлөөр энэ хуулийг бид нар нэг мэс нэг жоохон цэгцэлж янзлж авахгүй бол ойлгомжгүй асуудлууд их байна. Жишээ нь одоо энэ засгийн газраас өргөн барих гэж байгаа боловсролын хуультай, тухайлбал дээд боловсролын хуультайгаа, саяхан бидний баталсан нөгөө өмгөөллийн хуультайгаа, өмгөөлөгч хэрэгцүүлэн байдлын тухай хуультайгаа, за төрийн албаны хууль, шүүхийн хууль, прокурорын хууль, нотариатын хууль гэдэг энэ олон хуультай нь уялдуулж нэгтгэж нэг цэгцэлж авах цаг болсон болов уу гэсэн бодол төрлөө. За хоёрт энэ бидний нэг анхаарах асуудал ийм болчиход байгаа юм аа. За 15 сургууль үндсэндээ хоёр ажил хийж байгаа байхгүй юу? Нэгдүгээр нь эрхцүүч гэдэг хүн эрхцүүн боловсрол олгож байгаа. Тэ мэ? А нөгөө талаас эрхцүүн боловсрол олохын хажуугаар ирээдүйд хуульчаар ажиллах мэрэгчлэлтнийг бэлтгэхэд тусдэмж болж байгаа байхгүй юу? Анхан суурийг тавьж байгаа. Тэгэхээр энэ үндсэндээ бол нэг юм шиг мөрчлөө дотроо ялгаа харах юм бол хоёр тустай ажил байгаа байхгүй юу? Нэг нь эрхцүүн боловсрол олох асуудал. Өнөөдөр манай 15 сургуулийг төгссөн хүүхдүүдийн төгсөгчдийн 80% нь эрхцүүн боловсролоо авчаад хуульчаар ажиллахгүй байна. Зүгээр өндөр боловсрол одоо эрхцүүн боловсрол гэдэг тань мэдхүү үед аян байдгийн байна гэдэг мэдлэгтэй болчоод өөр ажил хийгээд явчих. А 20% нь л хуульчаар ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хоёр зорилгыг одоо яаж хооронд нь уялдуулах вэ гэдэг асуудал чухал болчиход байгаа юм аа. Жишээ нь Германд энийг бол яаж уялдуулж байгаа нөхөөр бакалаврын өгчөөд одоо манайхтай адилхан бакалаврын өгчөөд улсын нэгдүгээр шалгалт гэж академик буюу одоо онлайн мэдлэгийг шалгачаад 2 жил хуульчийн туслахаар ажиллаад тэгвэл тэнд бол одоо манайх шиг ингэж халтурдах биш ээ. Одоо нэг хурлын гишүүний туслах ингээд 2 жилийн дадлах хийсэн тооцогдохгүй шүү дээ. Тэнд бол жинхэнэ утгаар нь яг мэрэгчлэр нь ажиллаулж бэлтгэж байгаа байхгүй. Тэгчээд улсын 2 дахь шалгалт гэж аваад тэрнийхэн дараа энэ хүн бол одоо мэрэгчлэрээ ажиллах болцоотой болчлоо гэж улсын шалгалт юуг нь өгч чинь. А Америкт энийг яаж хийгээд байна вэ гэхээр 4 жилийн бакалаврын боловсрол хуульчийн биш одоо хэл, дуус, философи, юу гэдэг либерал арт ямар ч хамаагүй философийн одоо бакалаврын зэрэг олгочоод тэр бакалаврын зэрэгтэй хүн хуулийн сургуульд 3 жил сурж байгаа байхгүй юу? Graduate school тэнд нь мэрэгжлийн олгоод байгаа. Тэгэхээр тэр нь алтан үе гүшүүний асуугаад байгаа төрөлтэй хизээний боловсролын олгож хизээний мэрэгжлийн олох юм бэ гэдэг. Энэ олон хувилбаруудаас бид нар сонгож үзмээр байгаа. Миний бодлоор бол бид нар одоо энэ Япон солонгосч энэ Америкийн тогтолцоороо шилжсэн байхгүй юу? Бид нар энэ Америкийн тогтолцоог одоо авахд бол болохгүй юм алгаа. Яг л бол бид нар нэг үе бодвол хангалттай олон эрхцүүч бэлтчлээ. Хангалттай олон хуульчид байна. А ер нь мэрэгжлийн одоо тооны хувьд бол бид нар гүйцчлээ шүү дээ, тийм ээ. Тэгэхээр Агшуу тэмцэн тэмжээг үүгэлж дууслаа. Одоо санал хураалт явуулна. Гишүүд санал хураалтад оролцохдоо My Parliament програмыг ашиглаж, за iPad төхөөрөмжнийхөө Wi-Fi-г унтраагаад 3G SIM картаар орсон байх шаардлагатай.